Гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлөөс мэдээлж байна. Виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчийн тухай. Дөрөвдүгээр зүйл нэр томьёоны тодорхойлолт. Дөрвийн 1. Энэ хуульд хэрэгэлсэн дараах нэр томьёог дор дурдсан утгаар ойлгоно. Дөрвийн 1. Виртуал хөрөнгө гэж аливаа улсын албан ёсны мөнгөн тэмдэгт, үнэт цаасны дижитал хэлбэр, эсвэл Монгол банкны зөвшөөрөлтөй цахим мөнгнөөс бусад дижиталаар шилжүүлэх, арилжаалах боломжтой төлбөрийн эсвэл хөрөнгө оруулалтын зорилгоор ашиглагдах үн цэнийн дижитал илэрхийлэл бүхий эдийн бус хөрөнгийг. Дөрвийн 2. Виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгч гэж энэ хуулийн 6-гийн 1 заасан үйл ажиллагаа эрхэлж байгаа компанийг. Виртуал хөрөнгө гэдгийг бол хууль тодорхойлсноор энэ нь арилжаалах боломжтой төлбөрийн эсвэл хөрөнгө оруулалтын зорилгоор ашиглагдах энэ үн цэнийн дижитал илэрхийлэл гэж ингэж тодорхойлогдсон байна. За тэгэхээр энэ виртуал хөрөнгө гэдэг маань өөрөө бодит биетийн төлбөрийн хэрэгсэл биш ч гэсэн за ер нь бол энэ виртуал хөрөнгийн үйл ажиллагаанд татан оролцогчдын өөрсдийнх нь байгуулсан гэрээ хэлцлийн дунд өөрсдийнх нь зөвшөөрсөн энэ хүрээнд энэ төрлийн төлбөрийн хэрэгслэр бол хоорондоо бүтээгдэхүүн үйлчлэгийг ингээд солилцох энэ үйл ажиллагааг бол энэ хуулинд тодорхойлж томьёолсон байгаа. За виртуал хөрөнгийн үйлчлэгээ үзүүлэгч нь бол санхүүгийн зохицуулах ороонд бүртгэлтэй тодорхой хэмжээний шаардлагыг хангасан байх зохицуултыг бол энэ хуулинд тусгасан. За энэ нь бол энэ төрлийн зах зээлд оролцогчдын эрсдлээс хамгаалах тодорхой хэмжээний зохицуулт болж гисэн байгаа. 7 дугаар зүйл виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчид тавих шаардлага. 7-гийн 1. Виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчээр бүртгүүлэх хүсэлт гаргагч дараах шаардлагыг хангасан байна. 7-гийн 1. Тухайн компанийн үзүүлэх үйлчилгээ энэ хуулийн 6-гийн 1 заасан виртуал хөрөнгийн үйлчилгээнд хамаарсан байх. 7-гийн 3. Хүсэлт гаргагч болон хүсэлтэд дурдсан үйл ажиллагаатай холбогдох бусад этгээдийн мэдээлэл тодорхой байх. 7-гийн 8. Тухайн бүтээгдэхүүн үйлчилгээ технологитой холбоотой мөнгө угаах, терроризмыг санхүүжүүлэх эрсдлийн үнэлгээг хийсэн байх. 7-гийн 2. Виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчийн гүйцэтгэх удирдлага болон компанийн тухай хуулийн 84-ийн 1 заасан эрх бүхий албан тушаалтан дараах шаардлагыг хангасан байна. 7-гийн 2-ийн 2. Мөнгө угаах, гэмт хэрэгт холбогдуулан шалгагдсан бусад гэмт хэрэг, терроризм, үе олноор хөлөөх зэвсэг дэлгэрүүлэх, тэдгээрийг санхүүжүүлэх гэмт хэрэг үйлдсэн гэм буруутаан тогтоогдоогүй байх. 7-гийн 6. Энэ хууль заасны дагуу бүртгүүлээгүй этгээд виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэхийг хориглоно. За энэ төрлийн хөрөнгийн зах зээл нь бол эрсдэл өндөртэй, үнийн хэлбэлзэл ихтэй, альва биет хөрөнгөөр баталгааждаггүй. Дэлхийд дахинд бол шинээр зохицуулалтанд орж байгаа ийм бол төлбөрийн хэрэгсэл байгаа. За олон улсын хэмжээнд бол ПАВТ буюу санхүүгийн зохицуулах хориг хэмжээ авах байгууллага болон Европын санхүүгийн байгууллагуудаас бол тодорхой хэмжээний зөвлөмж мэдээллүүдийг бол гаргаж байгаа. За энэ дээр бол юу гэж анхааруулж байгаа гэхээр энэ хүү виртуал хөрөнгөнд хөрөнгө оруулалт хийж байгаа хүмүүс бол бүх хөрөнгө мөнгө алдах эрсдэлтэй шүү. Олон нийтийн цахим шүлжээгээр явж байгаа худалдаа өргөдүүлсэн мэдээлэлд автахгүй байх. За өндөр өгөөж амссан хөрөнгө оруулалтаас болгоомжлохыг бол онцлсан. За манай энэ баталсан хуулинд бол энэ эрсдлийг бууруулах тодорхой хэмжээгээр бууруулах зорилгоор виртуал хөрөнгөний үйлчилгээ үзүүлэгчдэд ийм тавих шаардлагуудыг ингээд тусгаж өгсөн байгаа. За энэ шаардлагууд дотор бол за энэ тодорхой хэмжээний хөрөнгийн их үүсвэртэй байна. За хууль заасан байгууллагад бүртгүүлсэн байна гэх мэтлийн тодорхой заалтуудыг бол ингээд оруулж өгсөн байгаа. За энэ хууль заасан бүртгүүлэх гэдэг нь бол энэ хууль өөрөө 2 сарын 25-нд батлагдсан гэж бид түрүүлсэн. Мөрдөгдөж эхэлнэ гэж хэлсэн. За тэгэхээр энэ хууль мөрдөгдөж эхэлсэн хугацаанаас хойш бол 4 сарын дараагаас энэ бүртгэлийн үйл ажиллагаа бол эхлэхээр байгаа. За тэгэхээр энэ манай цаглбараар тооцоход 6 сарын 25-наас эхлээд энэ бүртгэлийн үйл ажиллагаа эхэлнэ. За тэгэхээр энэ 6 сарын 25-наас хойш болвол тодорхой хэмжээний бас төрийн зохицуулалтанд орох нэ гэж ингэж ойлгож болохоор байна.